За юу яцхан залуусан маш олон хүмүүс хаа байсан цаа 100 манай ерний өмнөх за худлаа яриад байгаа. 5 6 сараас хойш нөгөө ахын тухай дуу ер нь ерөөсөө байдаг юм байна. Ахын тухай дуу та ерөөсөө зааж байгаагүй юм байна гэдэг. Харин хамтлаг халуун сэтгэлгээд энэ аягүй гоё дуу. Би жоохон багтаа клипийг үзээд түүний юм кино шиг надад санагддаг байсан. Тэгээд одоо тэр үед энэ бутлаатер дээрс тэр дрон гэж байгаагүй кранаар эсвэл авсан юм байна. Дээрээс нь авч тэр төрс бүр амар гоё надад санагддаг байсан. Тэгээд ямар ч байсан миний хамгийн дуртай дуунууд энийг тэгээд халуун сэтгэлийн юм хэлбэр дуу та бүхэн зааж өгч. Тэгээд мэдээж залуу үеийнхэн одоо надаас доош үеийнхэн бол баг энэ дуу мэдэхгүй байх. Надаас дээш ах нар маань маш их дуртай дуу. Тэгээд миний үеийнхэн бас их сонирхолтой үгүй сайн мэддэг. Яг тэгээд өөрөө бас дуртай. Тэгээд нэлээд олон хүмүүс ингээд ахын тухай гоё дуу оруулж өгч гэсэн болохоор хүн үздэг ч үздэггүй ч вэ. Хар хамтлын эрхөө сайхан дуу юм зааж өгөх шийдлээ. За халуун сэтгэл интро бадаг дахил гэсэн хэсгүүдээс бүтэн. За тэгэхээр миний дуугаар тав гарч уушаас яг тав болоод бүгдээ интро хэсгээс сурцгаая. За тэгэхээр би нэг удаа тоглож үзүүлье. За интроос манайж тоглож байхад бидэнд до минор гэсэн аккорд хэрэг болно. За нэгдүгээр ладан дээр капорт байгаа. За до минор яаж урах вэ гэхээр 3 дугаар ладыг бүтэн дараад 2 дугаар хуруу 2 дугаар утасны 4 дугаар 3 дугаар ладан дээр капоноос хойш 3 дугаар лад гэсэн үг. 1 дугаар хуруу болохоор капоноос 2 дугаар ладыг бүтэн дараад 2 дугаар хуруу болохоор капоноос хойш 3 дугаар ладны 2 дугаар утсан дээр. За тэгээд ядам хуруу болохоор капоноос хойш капоноос 4 дугаар утасны 4 дугаар лад. За уцаа таталтаа 5-аад та 4-өөд татна. За дараа нь 5-аад та 4-өөд та 3-2-оор зэрэг татна. Ийм болно. За энэ татсныгаа дараа pull off-ийн дунд хуруугаараа. За дунд хуруугаа 2 дугаар утасныхаа 3 дугаар ладаас pull off хийж авч ийн гэсэн үг. Ийм болно. Тэгээ буцаа 3 дугаар утсаа татчихна. 5 4 3-2-оор зэрэг татлаа. Дунд хуруу pull off хийлээ. Тэгээ буцаа 3 дуусыг татлаа. Ийм болно. За дараа нь 6 4 3 2 дуусаа зэрэг татна. Хоосон зэрэг татчихна. За нийлүүлвэл
За энийг 3 удаа тоглоно. 2 дахь нь одоо сүүлийнхээ. За дараа нь ми бемол major 7 гэсэн аккорд. За яаж тоглох вэ гэхээр маш амархан. 1 2 3 дугаар утасныхаа 2 дугаар датыг бүгднийг тачна. Тэгээд 4 3 2 1 гэдэг тачна. За тэгээд си бемол major гэсэн аккорд. Капоноос 2 дугаар утасны 2 3 дугаар утасны 2 4 дугаар утасны 2. За доош рол чинь 5 4 3 2. Ийм болно. За нийлүүлээд тоглох юм бол интрос маань ингээл болоо. Маш амархан. За бадгийн аккордууд эхлээд бүгд ямар аккорд орохоо бүгд харъя. За эхлээд бидэнд до диез минор гэсэн аккорд, до диез minor 7 гэсэн аккорд хэрэгүүлнэ. За дараа нь F minor 7 ийм аккорд байгаа. За дараагийн бидэнд хэрэг орох аккорд болохоор C bemol dominant гэсэн аккорд. За дараа нь ми бемол major 7 гэсэн аккорд. За энэ хоёрыг дахиад 2 удаа давтаа явуулчихна. За түүнийхээ дараа дахиад до минорын 7, F minor 7. За C bemol dominant 7. Тэгээд ми major 7. дахиад до diez minor 7. F minor 7. За дараа G minor 7. Тэгээ босоо до minor 7. За ийм аккордын дараа тоглоно. За эхлээд нэг аялаад үзье. ийм хэсэг болж байгаа. Бадаг маань. За, аккордуудыг яаж урьж юм гэхлээр до минорын 7-ийг болохоор капоноос хойш 1-р талд нар капот байгаа. Капоноос хойш 2-р талдыг бүтэн дараад 2-р утасны 3-р талд. Тэгээд 4-р утасны капоноос хойш 4-р талд. За, ингээд до диез минор. За, дараа нь фа minor 7-ийг яаж урьж юм гэхээр капоноос хойш 2 дахь талдан дээр 5-р утасны 2 дахь талдан дээр өсөж дунд хураг тавьчихна. За дараа нь C bemol dominant 7-ийг яаж урах вэ гэхээр капоноос хойшны 2 дугаар ладны 4 дугаар утасны 2 дугаар лад 2 дугаар утасны 2 дугаар лад ерөөсөө юм болчихно. C bemol dominant 7. За дараа нь mi bemol major 7 тэгэхээр капоноос хойш 2 дахь ладны 1 2 3 дугаар утсыг дарчна. За дараа нь дахиад до минор 7. Одоо төгсөлт нь жоохон өөр. За одоо соль минор гэсэн. Минорын 7. За капоноос 6 дугаар утасны 2, 4-ийн 2, 3-ийн 2, 2 2. Тэгээд до диез минор 7. За бадаг маань үсэн гэл болоо. Маш амархан тоглоо үзье. За бадаг маань ингээд болоо. За дахилт маань яг бадгийн маань төгсгөлийн хэсгүүд байгаа. За
дараа дахилт маань ерөөсөө тийм бадгийн маань төгслийн тойрог гэсэн. Ерөөсөө бадаг дахилт маань ингээл болоо энэ дөө. Ерөөсөө төгсгөл нь дахилт гэдэг маань ерөөсөө бадгийн маань төгсөлтөө дахиад 2 удаа давчих гинэ л гэсэн. Маш амарх. За баруун гар маань яаж суулгах гэхлээр хурууны тавилууд маань 5 дээр ирэхээ уруу 4-ийн доор 2, 3-ийн доор 3, 2-ийн доор 4. За ингэж тавь. За тэгэхээр до минорын 7 гэсэн аккордон дээр 5 4 3 2. За дараа нь фа минорын 7 дээр 6 4 3 2. Дараа нь си бемоль доминант дээр 5 4 3 2. За одоо ми бемоль мажор дээр 4 3 2 1. За энэ тойргоо дахиад авчна. За одоо соль минорын 7 дээр 6 4 3 2 6 4 3 2 тэгээ буцаад доод минорын 7. Манай сүгийн бичлэг та бүхэн таалагдвал бичлэгээ баруун доод бодонд байдаг 400 удаа өгдөө subscribe гэсэн төвшгөр үүнийхээ дараа хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийгээ мартаваа. Ингэснээр та бүхэн манай бичлэгүүдийг цаг алдахгүй цоо шинхэн хавгаа тогтноор нь үзэх боломжтой. Хэрвээ хонхон дээр дарахгүй хүүтэн бичлэг үзэн шүү. Мөн манай channel руу нэвтэр channel-ээ баруун дээд болон барих нөгөө subscribe гэсэн дүүжин төвчийг дарахаа мартаваа. Үүнийхээ дараа мэдээж хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийгээрэй. Мөн search хэсгээр давхад түнс channel гарч ирэх юм бол нөгөө дөрвөлжин subscribe гэсэн төвчнүүдээрээ дараад хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийгээ мартаваа. За ингээ та бүхэндээ баярлалаа.